Эхмээс өштэй Монголын үндэсний улсын нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн онцлог зочны ярилцлага эхэлж байна. За энэ удаагийн ярилцлагыг Арангай аймгийн төв Эрдэнэ булган сумаас хүргэж байна. За ярилцлагад улсын хурлын дарга Зандан Шитэр оролцож байна. За зочинтой цаг үеийн зарим асуудал болон мал аж ахуйн салбарын бодлого зохицуулалттай холбогдох асуудлаар ярилцсана. Тэгэхээр одоогоор хаваржилт мал аж ахуйн салбарын хувьд ерөнхийдөө эрсдэл жаахан буурч байна да. Ойхо ирж яваа цаг өдөр утсаад гэхдээ цаг яагаадгүй ногоотой залах бас болоогүй. Хаврын хавсар хаврын тэнгэр хартаа урт тавар да. Урт тавар да бас урт тавар. Энэ жил малчт маань бас л одоо цасцуудын нөхцөл байдалд нэлээд л эрсдэлд орлоо да. Тэгээ одоо хахир хөвөл хахир өлөөвдөд бас өрн цагтаас олгож яах нэрхэс сайхан. Гэхдээ Дорнгой аймгийн хувьд хэд 660 гаруй мянган толгой мал хорогдсон. Бараг одоо нийт мал сүргийнхэн 14.5% баг. Цасцуудын нөхцөл байдал аймаг болгоноор харьцангуул да. Дээр би хашир дарга нараар ярьдаг л байсан юм. Аймаг аймагаар ялгаад, аймаг дотроо сум сумаар ялгаад, сум сум дотроо баг багаар ялгаад, заримд нь бүр айл хооронд ялгаад, зарим цасуудын дагцсан байхад зарим зүгээр байдаг. Тийм учраас их сайн ялгаатай харахын зүйтэй л дээ. Газар нутгийн байдал. Гэхдээ ерөнхийдөө бид энэ мал аж ахуйдаа бас уламжлалт мал аж ахуйдаа уламжлал шинжил хослуулсан тогтолцооны зохион байгуулалтын шинжилгээтэй өөрчлөлт хийхгүй бол бас дэлхийн техникийн цаг уур өөрчлөгдөж байна. Зацуудын эрсэл давтамж нэмэгдэж байна. Бэлчээр дараатаж цөлжж байна энэ бүхэнтэй. Ийм учраас ерөнхийд нь бол бас өөрчлөгдөж байгаа дэлхийн орчинтой зах зээлийн нөхцөл байдлаа нийгмийн цэгтэй уялдуулж бас тодорхой хэмжээний өөрчлөлтийг шаардлагатай гэж үзэж байгаа. Тийм ч учраас бид ойрын хугацааны шийдэл мал аж ахуйд одоо энэ зацуудын бэрхшээлийг яаж давах уу? Тэр зээл тусламж өгд юм уу? Зохицуулалт бэлчээр Малчин гэсэн юм гурвалсан шүтэлцээтэй шүү дээ үндсэндээ. Бэлчээр байхгүй бол мал байхгүй, мал байхгүй бол малчин байхгүй. Мэдээж байхгүй яг одоо бивэн дээр харилцсан нөхцөлдөж харилцаа хамаарлын орчин тогтнож байгаа юм гурван харилцааг зохицуулах шаардлагатай. Тийм учраас малчин үрхийн нэгдсэн холбооны зохион байгуулалтанд болох за мөн бэлчээрийн хууль, за мөн одоо малын эрүүлэнд малын үржлийн тухай хуулиудыг шинжилж зохицоор нөрчлөлт оруулах шаардлагатай гэж үзэж ажиллаж байгаа. Энэ чиглэлээр ч гэсэн малчтай болж санал болцолж байна. Аа, улсын хурал одоо малчин өрхийн холбооны иргэцэн байдлын тухай хууль хэлэлцэхээр тогтлоо. За, холбоо зайлшгүй байгуулах нөхцөл шалтгаан байна гэсэн үг. Оо, байлгүй байх уу? Одоо энэ жалгын нэг тарсан за хуучнаар бол дунд зууны үеийн зохион байгуулалтаар мал аж ахуйд бол шинжилж өөрчлөлт хийх зах зээлийн харилцаанд орох болцоогүй. Нийт малчны 80% нь 500 төлөгөө малтай. Энэ нэг эдийн засгийн скейл хэмжээ гэж байна л да. Энэ бол эдийн засгийн эрхлэн эдийн засгийн entity буюу нэгж болж зах зээлийн харилцаанд орч чаддаг. Тийм учраас энэ холбооны зохион байгуулалтанд орох. А энэ бол ихтэй уламжлал юм байна. Жишээлбэл бүр энэ нэгдэлч хөдөлгөөнөөс өмнө бол бүр хүннийг үес эхлээд нэгдэлч хөдөлгөө хүртэл бол ардтын зохион байгуулалт байсан. А 58 ортол бол 10 гэрийн дарга гэж томилдог байсан. Тэр 10 гэрийн дарга бол 10 малчин өрхийн нүүдэл, суудл, бэлчээр, ус, малын тооллого, хүүхдийн эрүүл мэнд, босрал бүх асуудал хариуцдаг. А тэнийг сонгодог. 10 гэрчин бол удам судраар мэдэн штт. Алтан гэрэл одоо хатан цумын эхний хүүхдөө ямар хүм энийг сонгоч бол би дарыг аваа явж чадах уу? А тэр хүнээ сонгоч нь тэдэн хурлаад багийн хурлаа багийн дарга сонгодог. Илүү одоо зохимжтой мал аж ахуй зохимжтой зохион байгуулалт хэлбэр байсан байхгүй. А дараа нэгдэл болоод энэ систем өөрчлөгдсөн. Тэгэл одоо нэгдэлч байхгүй. А тэр тийм зохион байгуулчихгүй. Энийг маш сайн ашигласан газрууд бол энэ зацуудын бэрхшээлийг зүгээр давж туулж байгаа. Тийм ээ 10 гэрээрийн нэг чигэр чинь зарим нь тийжэл гарч байгаа. Харин тээвэр болын галтай төвхөдөндхийнхээ үн орж борлуулах энэ бүх юм зохион байгуулалтанд орж байгаа. Ийм учраас энэ хүч нэгдмэл ажиллагаа ер нь их болсон эрг нөлөөтэй байна даа. Одоо өсто орчин үеийн эдийн засгийн онолоор бол нөгөө одоо сүмэтээс ахуулаад хөдөлмөр энэ хуваар зохион байгуулалтанд орж зах зээл бий болдог гэж үздэг л дээ. Тийм учраас яг нь хөдөөгийнхаа сэргэлтийн бодлоготой нөлөөлөх хэвэл гэж үзэж байгаа юм. Маш олон газар дэлхийн нийтийн дурчлагчд юм. Одоо Солонгосын, Японы, Шинэ Зеландын мал аж ахуй, хөдөө аж ахуйн хошуулын бүх холбоо ийм систем механизмаар ямчихгүй л байна.
болдоггүй юм шигтэй л яж гэж байгаа. Яг л энэ бас сая сая хүний эрүүл мэнд, хүнсний аюулгүй байдал, хүнсний эрүүл ах уу олон зүйлтэй холбогддог учраас энийг бол онцгой ингэж зохицуулдаг л да. Энэ бол арчилсан хэлбэртэй. Арчилсан санаачлахаар болчдынхаа нийтлэг ашиг сонирхлыг хамгаалдаг байгуулах байхгүй байна. Улс төрчл хааны дугуурны ухаараа дугуур болохоо үлдээгээд алдаг оног дугуурх нь төрийн бодлогод тусгалаачдаг. Тэгэхэд худаа жүлдэрийн танхим гэж байна тийм ээ. Энд чи одоо бизнес ихний холбоо гэсэн үг шүү дээ. Тэдний ашиг хамгаалдаг, зохицуулт санал бодлоо оруулж яадаг. Төвөөс болчд нэг юм нэхэд байгаа давш байхгүй. За үйл төрч нийлэл гэсэн хууль байна. Улаа жүлдэрийн танхимын хууль гэж байна. Үйл төрч нийлэлийн хууль гэж байна. Ийм зохион байгуулалтанд манай олон мянган жилийн уламжлалтаа энэ мал ачих уу га зохицуулж тохируулж ингэж уламжлалт дээр л гурсын зохицуулт нарахгүй л одоо юу маш мал ачхын ирээдүйд бол маш хүндрэл учраад байна. Залуу малчдын залуумчлаа бэлтгэх асуудал анхаардаг байгуулах байхгүй. Тэгэл малчдын холбооны асуудал яаж болно? Бэлчээрийн асуудал. Нийт тундаа хин ч анхаарахгүй. Нэг малчин одоо хоёо борлуулж даваа шаарлуулахыг л бодно гэсэн үг шүү. Тэтгэлэг дом шаарлаж байгаа байхгүй. Тэгэхээр нийт малчдын нийтлэх асуудал юм. Бэлчээрийн асуудал байна. Малын эрүүл мэндийн асуудал байна. Нэгнийх нь мал эрүүл бол нөгөөх нь мал нийт мал эрүүл байна шүү дээ. Бивэндээ алдаад байдаг тийм ээ. Малын үржил өгсөний асуудал байна, чанарын асуудал байна. Нэгдлэн бодлого зохион байгуулалтын асуудал байна. Тэгээ маш олон асуудлууд дээр бол ингэж ижил ахицлах юм лээ. Аа малчин үрхийн холбоо зохион байгуулалтын хувьд одоо ямар хэлбэртэй байх боломжтой гэж үзэж байна? Хуулийн төслийн үржилсэн хувилбараар үл одоо ямар хүрээнд яригдж байна? Яг нь 20 хүртэл малчин малчдын анхдагч холбоо буюу одоо саяны 10 төрлийн зохион байгуулалтанд орж тэгээд энэ чинь одоо багийн нийтийн хурал гэж хурал хурлд чадхаа олцсон шүү дээ. Ирж үрдэггүй. Бүх малчид ирж чадахгүй. Тэгэхээр тэр багийн нийтийн хурлаар газар зохион байгуулалт, бэлчээр зохион байгуулалт, бэлчээр хамгаалах маллын хөлийн татвараас зугласан мөнгөө зарцуулах асуудал хийж байгаа хэрэг санал өгч байгаа. Боломжгүй. Юм учраас 10 гэрийн 20 гэрийн төлөөллийн зохион байгуулалт ингэ явж болох. Бас л төлөөллийн арчлын хэлбэрийг боломжтой болооч хуу чингэж байгаа хэлбэр гэж ойлгож болно. Зохион байгуулалт хийв дэжтэй. А түүнээс гадна тэгээд сайн хэлж байгаа малтай холбоотой, малын эрүүл мэнд, малын галтай төвхөд бүтээгдэхүүн зогц асуудлууд байна. Бэлчээртэй холбоотой зогц асуудал нь бэлчээр усчвал, бэлчээрийн цөлжил, бэлчээр зохион байгуулалт гэдэг одоо отор нүдл хүртэл. Малчинтай холбоотой зогц асуудал байна. Малчдын залгам цолоо тасарч байна. 90-ад оны үед нийт малчдын 50% нь одоо 35 хүрэлсэн залуучууд байсан билээ. Одоо энэ тийм ахсараа борцсон. Дөнгөж 20 гаруй хувь нь л одоо залуу малчд 35 хүрэлсэн залуучууд. Ирээдүйн хүнд бол нөгөө дэлхийд гарах гэдэг Монгол органик мах сүвтэгт хүн ирээдүй болно гэж зарим хүмүүс үздэг л дээ. Орсын эрдэмтэн Гөмөл Яв, Алдарт эрдэмтэд бол Монголын мал аж ахуй нүүдлийн мал аж ахуй бол Монголын бас хүч хэрэгжилтийн нэг шалтгаан гэж хүртэл тэмдэглэж ирсэн зүйлүүд бий. Нүүдлийн соёл иргэншлийн маш өрнөх цонцлог орчин үеийн дэлхийд ондоошл бас экологийн цэвэр бүтээгдэхүүн шинэ маркетингийн биотехнологийн бүтээгдэхүүний маш олон боломжууд ажиллахыг нотлоод байна л дорч үед. Одоо ингэнийсүү гэхэд одоо сахар гэдэг маш олон эмийг өвчнийг эмчилдэг юм өвдөж чадвартай байна гэдэг эрдэмтд тогтоож байгаа шүү дээ. Монгол малын сүүнд айргамд хэдэн мянган жилийн өмнө устцсан ашигтай бактери байна гэж тогтоож байгаа шүү дээ. Тэгээ энэ бүх юм маань өөрчлөгдөд байдаг. Ийм учраас энэ бүхнийг л одоо дэлхийд маркетинг хийгч гисэн малчтын холбоо маркетинг гэдэг дэлхийд гаргадаг. Ийм зохион байгуулалт дэлхийд яриа байна. Тэгэхээр манайд бол жалгааныг малчин маань яаж дэлхийд гарах вэ? Ямар ч боломжгүй шүү дээ. А хууль санаачлагчдын хувьд одоо малчин өрхийн тоог 20-оос доошгүй байх гэдгийг ямар үндслээр тогтоогоо? Энэ тоо бүх системийг бол манай хөдөө аж ахуй сургуулийн эрдэмтэн судлаачд оролцсон. Бэлчээрлээс геолог, экологийн хүрээлэнгийн эрдэмтэн судлаачд, Монгол улсын их сургуулийн эрдэмтэн судлаачд уламжлал түүх цаашд ирээдүй олон улсын туршлагыг энэ эрдэмтдийн баг 2 жил судлаад, за энэний дүгнэлтэн дээр нь одоо улсын их хурлын ажлын хэсэг 5 сар ажиллаад тэгээ өргөн баригдаад хилцэгдэж байгаа. Яг цаг үеийн ингээд тарж байгаа юм л та одоо нэлээ олон мэтгэлцээ, олон ажил малчтын дунд санал асуулга, ууцт арай хилцэл үндсэндээ 2-3 жил явлаа шүү дээ, тийм ээ. Тэгээд л одоо өргөн баригдаж байгаа ажил л та. Түүнээс малаа яаж малахыг марксизмаар заллахгүй гэдэг шиг
малчтыг сайн судлахгүйгээр орчин үеийн олонт бэлчээр бас бүгдийг нь зохицоор нь судлахгүйгээр юм бол гарах боломжгүй л дээ. Аа энэ болохгүй байх гэдэг бид яриад яваад байсан. Харин энийг шинжлэх ухааны үндэстэй малчтын санал бодол дээр тулгуурласан. Орчин үеийн зах зээлийн шаардлагад нийцсэн. Дэлхийн төвшөлт боломжийг ашигласан. Ийм хэлбэрээр л одоо өөрчлөлт зохион байгуул гэсэн санаа гэсэн. А иргэд сайн дураараа эвлэлтэн нэгдэхгүй. Алиэсэл бас хуулиар зөвхөн зохион байгуулалтанд оруулна гэсэн. Сайн дураараа эвлэлтэн нэгдэнэ. Яг гэвэл гэхдээ бас энэ ч нэг ардчилсан байгуулга учраас сайн дураараа эвлэлтэн нэгдэнэ. Гэхдээ мэдээж малчдаа малчд юу асууж яах гэхээр над ямар ашигтай байх вэ гэж гарч байгаа шүү дээ. Ингэжэж нэг бэлчээр зохион байгуулалтаа хийн шүү дээ. Хууч мод бэлчээр зохион байгуулалт бүх юм ингэж л зохицуулагддаг байсан байна. Одоо хамтраад одоо бүтээгдэхүүнээ гадаад экспортод гаргаж болчихно малчдаа. Жишээлбэл ховдын нэг орчин байдیں۔ Ноолуура одоо Италид гарч байгаа. Тэгвэл малчин Италид ноолуураа экспортлж чадчихжээ шүү дээ. Тийм ээ. Тэгэл нийт малчтын холбоо нэгдэх юм бол энэ үнэ, цэнэ бүх бодлогоо авах явах. Зохион байгуулалтаасаа л хамаарч нэг зохион байгуулалтаас хамаарч ирэх гэсэн үг. За холбоо ерөнхийдөө ямар зохион байгуулалтаа бүтэцтэй байна? Одоо удирдах бүрэлдэхүүн. Тэг ер нь ингээд яаж тах туу. Сумын төвшин тийм ээ. Анхдагч холбоонууд одоо ингээд 10-20 айл өх нэгдээд бас гоороо боломжтой 20-с дэш болоод мэтэж нутгус болцоо хэцүүлчих жоо л да. Тэр доор хавж 10 ч байж болно тийм ээ. Зарим тотхой мөт 5-6 ч байж болно. За ингээд зохион байгуулалтаа орчлоо. Бичээр усаа яаж хамгаалах уу? Түүхэдээ яаж хөрөхгүй ингээд зохион байгуулалт нэрх юм шүү дээ. За ингээд сумих байна, аймгийнх байна, улсын хэмжээнд байна. За ингээд энэ Япон, Швед, Финляндын ч гэсэн энэ үндсэн зарчим бол яг гэж улсын хэмжээний л ажиллаж байгаа. Ингэжээж нөгөө бодлого тодорхойлж байгаа. Оо зарим дэргэдээ банктай, даатгалтай, маркетинг буюу худалдаа бэлтгэл, маркетинг дэлхийд гарах дотооддоо бэлтгэх тогтолцоотой. Ингэжээж нийтлэг хэрэг шиг хамгаалж байгаа хэрэг. Одоо хуучин нийгмийн үйл байгуулагчдаасан хоршоологчдын холбоо гэдэг юм уу нэгдлэгэд бусад энэ зохион байгуулалтын бүтцээс одоо ялгаа зүрх байна. Оо ялгаатай. Яг уу хоршоо бол бас зөв хандлага боловч кооператив коллективизац гэж хэлсэн тийм. Энэ бол зөв боловч энэ нэр хүндээ алдсан. Хоршооны дараа нар нь ашиглаад нөгөө түүхий бүтээгдэхүүнийн авч алга болдог юм ингээд төлөвшөөгүй нийгэмд чинь хэцүү байлаа шүү. Хуучлагдаагүй учраас. Тэгвэл энэ хоршоолол бол эдийн засгийн асуудал байна. Холбоо бол зохион байгуулалтын асуудал. Харин нэгдэл энэ төр бол өөр одоо энэ чинь сэргийх боломжгүй шүү дээ. Хууч юмыг сэргээсэнд орвол энэ шин орчин үеийн дэлхийн нийтийн хандлага уламжлал хоёр дээр дэлгүүлсэн. Одоо шин хандлага зохион байгуулалт гэж болох гэж байна. Аа малчин өрхүүд одоо хөрөнгөөрөө нэгдэхгүй. Алиэсвэл одоо зохион байгуулалтын хувьд л одоо нэгдмэл ажиллагаанд орно гэсэн үг үү? Тийм зохион байгуулалтын хувьд үйл ажиллагаанд орно гэсэн. Зохион байгуулалтын хувьд. Аа түүнээс хөрөнгөөрөө нэгдэх чинь бол хоршоо нэг. Энэ бол дотроо ачхуй үйл ажиллагааны эхлэх хоршоо нөхөрлөлийн үйл ажиллагаа өдөө ачхуй хоршоо нөхөрлөлийн үйл ажиллагаа нь тусдаа хуулиар зохицуулагдав. Тэгэхээр энэ нэг хэсэг байна. Холбогдно. А сум орон нутгийн төр захиргааны байгууллага гэдэг юм уу засаг дараа иргэдийн хурлын зүгээс амар нэг оролцоо байхаа. Оо байлгүй яах вэ? Энтэй л уйлдэж шүү дээ. За. Одоо ерөөсөө тийм зохион байгуулалт байхгүй болсон шүү дээ. Энэ хоёр чинь уйлж ийж л нэг орон нутгийн систем болчих. Сум ягаад оршин тогтнож байгаа? Үндсэндээ л мал ачхуй малчдын хүүхдийн сургууль боловсрол төрийн үйлчлэгээ үзүүлж байгаа нэг ч шүү дээ. Тэгэхээр энэтэйгээ уйлдж ийж энэ систем тогтож ирсэн юм лээ. Ямар нэг дэмжлэг үзүүлнэ гэсэн үг яаж оролт? Гэхдээ энэ одоо зохион байгуулалт одоо сумын засаг даргаын гарах шийдвэр байхгүй ганц хоёр малчнаас асуугаад тэр бэлчээр газрыг зохицуулж чадахгүй, отрийн бүс нутгийг тогтоож чадахгүй энэ системээрээс ажиллахаа болцсон. Энэ харин одоо малчтынхаа санал хэвч байгаа бэлчээрээ усчлуулах. За тэгэл баг сум бүх зохион байгуулалт төрийн үйлчлэгийн ажил уйлтна гэсэн үг. Одоо мал эмнэлгийн ажил гэхэд хэн хариуцдаг вэ? Сумын дарга хэрэгцээ. Эхлээд чи малчтын ажил шүү дээ. Малын үржлийн хэсэг гэж байна. Үржлэх цаас шийдвэл хэн хариуцдаг вэ? Сумын дарга хэрэгцээ. Сумын дарга өөрөө энэ ч мөгдийн хэч чадахгүй шүү дээ. Бүх малчдаар явж чадахгүй шүү дээ. Талын нэг тарсан. Хуучин шиг ингээ малчдаар явдаг, сонсдог, тэгээ шийдвэр гаргадаг юм байхгүй болсон.
сонгуулаар л танилтал төр төрхс төрөө намаараа хуваагдаж одоо оронтгийн сонгуул гэж хийж байгаа болохоос биш. Яг энэ бодтой бодлого зохион байгуулалт хэрэгжүүлэх боломжгүй. Хийдэг ажлын төсвөөс оронтгоос яаж одоо оронтгтаа сумын төвөө сайжруулах уу гэдэгтэй л гол зүйл анхаарч байгаа. Өөр эрх мэдэлч явахгүй юм байна. Ингэвэл оронтгийн эрх мэдэлч гэсэн сайжрах юм байна. А ер нь одоо холбооны санхүүгийн боломжийг яаж бүрдүүлэх вэ? Чадамжтай үйл ажиллагаа явуулах нөхцөлийг Малын хөлийн дотор байна. Энд чи өөрөө өөрийгөө санхүүжүүлэх бүрэн болцоотой. Сайн нэг яриа гараад байна шүү дээ. 70,000 төгрөгөөр аруул авцсан байвал явах вэ гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр малчид бол энийг дээд нь 20,000 төгрөгөөр өгдөг, 100,000 төгрөгөөр өгдөг. Тэгэхээр тэр нэмээ үр дэч ингээд эцсийн зүүн зарлагдахтаа 70,000 зарагдаж байгаа гэсэн үг тийм ээ. Тэр 50,000 төгрөг хин дээр нэмэгдэж байна. А энийг тэр нөгөө малчдын холбоо зохион байгуулалтаараа Улаанбаатарын иргэдэд нэгдсэн жимээр хөнгөтэй үнээр нийлүүлдэг бол 30-40,000 зарж болно шүү дээ. Зөрүүн малчдын холбоо тэр зохион байгуулалт уншлаа санхүүжүүлээ явж хахад Улаанбаатарын иргэд хям бүтээгдэхүүн мах сүм бүтээгдэхүүн ашиглаж болно. Харин малчтай нөгөөчтэй байна. Аль аль нь ашигтай. Өдөө аж ахуй үйлдвэрлэгчд, ноосноо үйлдвэрлэгчд чанартай түүхийг малчны холбоогоор дамжуулаад түүхийг бэлтгэлийн тогтолцоо бий болгож болно. Малчтад ашигтай болно, үйлдвэрлэгчд ашигтай болно. Үндэсний үйлдвэрлэгчдтэй болно, ажлын байр бий болно. Ийм учраас олон ажлын зохион байгуулалт өөрсдийнх нь үүсгэл санаасаа эхэлж байгаа гэдэг юм. Яг л ингэж малчинд өөрсдөнд ашигтай байна. Үндэсний эдийн засгт ашигтай байна, үйлдвэрлэгчд ашигтай байна. Энэ дэлхийн олон улсын туршлагач гэсэн тийм. Хамгийн либерал улс одоо Америк нэгдсэн улс ч гэсэн хөдөө аж ахуйн системийг бол бас дотаац субсид олон бодлоор дэмждэг, зохицуулдаг. Европын хөдөө аж ахуйн одоо тогтолцоо гэж байна. Тэр бас л энэ дэмжлэг тусцаа субсид дотаац энэ холбоо схем механизмаар дамжуулж хэрэгжүүлж байгаа. Шведийн коммун одоо хамтрал нэгдлийн шин чанартай Шведийн коммун зохион байгуулалт гэж үүдэг. Швед, Финлянд, Скандинав орнуудын хөдөө аж ахуй дээр Азийн улсуудын одоо Солонгосын хөдөө аж ахуйн орчлогчтой холбоо, Японы одоо бас фермер орчлогчтой холбоо, за Шинэ Зеландийн малчтын холбоо, хончтын холбоо, махны холбоо бүгд уялдаж ингэж зохицож ажиллаж байгаа хэрэг. Асуултын гол нь тэнцэн одоо эрчимтэй аж ахуйнууд байгаа шүү дээ. Хамаг өрөг өчт. А гэтэл Монголынх бол эрчимтсэн малчгүй ш. Малчит. 500 хүртэл толгой малтай. За хэд мал мал бүх иргэд малчит маань бол тэг эдийн засгийн харилцаанд орохгүй юм уудам газар нутгад байгаа учраас тэр хот суурнд шууд түүхий дэ нийлүүлдэг, сүү цагаад дэ нийлүүлдэг, махаа нийлүүлдэг тэм жижиг газар нутгатай эрчимтсэн малчгүйгаас өөр болохоор ингэж нэгдэх нь зайлшгүй шаардлагатай. Одоо эдийн засгийн скейлийн хувьд биш, хэмжээний хувьд хэд жижиг микро төвчний эдийн засгийн нэгжүүд байхгүй. Анч нэгжихгүй бол бид дааж эдийн засгийн харилцаанд орох. Зах зээлийн эдийн засгийн харилцаанд орох болцох үү гэж. Онлайн хөвч гэсэн үгтэй. А ер нь одоо мал аж ахуйн салбар цаашдаа эрчимтсэн бэлчээрийн одоо нүүдлийн аж ахуй хосолсон хэлбэр илүү одоо зөнгөлнө гэж үзэж байна. Тэгээ хосолсон хэлбэр мэдээ зөвлөх нь тодорхой. Гэхдээ эрчимтсэн гэдэг үг хөөр. Манайх одоо мал аж ахуйг эрчимжүүлж болно. Үр ашгийг нь сайжруулж болно. Энийг үл хийх хэрэгтэй. Эрчимтсэн мал аж ахуй гэдэг чинь одоо жишээлбэл 6 сар болоод юм том болчтдаг одоо тариа тариад биотехнологи аргаар үржүүлчдэг энэ аж ахуйнуудыг хэлдэг байхгүй. Одоо жишээлбэл одоо хашаанд фермерийн жижиг эрчимжүүлсэн аж ахуй шүү дээ тийм ээ. Одоо нэг дахиад хичнээн үндэг өгөхөд тариа тариад биотехнологи арга бусад интенсификац гэдэг юм бол биотехнологийн эрчимжилт гэдэг юм тусдаа технологи байна. Энэ Монголын мал аж ахуйд боломжгүй нийтээ боломжтой мал аж ахуй. Тийм ээ энэ өлчээрийн мал аж ахуйд эрчимжих боломжгүй. Эрчимжүүлж болно. Гэхдээ эрчимцэн аж ахуй гэдэг тусдаа. Тусдаа ойлголт байна. А тийм учраас мал аж ахуйг эрчимжүүлэх шаардлагатай. А эрчимцэн мал аж ахуй тодорхой бүс нутгад сэлэнг дархан эрдэнтийн бүс нутгад бол JICA-гийн олон улсын эрчимсэн судалгаагаар бол эрчимцэн мал аж ахуй фермер аж ахуй хөгжүүлэх болцоотой. Энд бол одоо эрчимжүүлээд хөгжүүлээд мал аж ахуйг эрчимжүүлэх ажил бол тустай. Өрөг өжиг нэмэгдүүлэх, үржил өхсагийн сайжруулах, малаа хэрүүлжүүлэх замаар дэлхийн зах зээлд гарах ажлыг малчтын холбоо хийж чадна. Төр хийх ёстой гэж ойлгодог. Тэгэхээр хувийн аж ахуй шинж.
дэлхийд гарах ажлыг молчтой холбоор нь хийж чадна. За, баярлалаа. За. Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн онцлог зочны ярилцлага хүргэлээ. За, энэ удаагийн ярилцлагыг Арангай аймгийн төв Эрдэнэ болгон сумаас хүргэлээ. Ярилцлагад улсын хурлын дарга замдан шитэр оролцож, мал жахмын салбарын бодлого зохицуулалттай холбогдох зарим асуудлаар ярилцлаа. Үзэгч та бүхэнд баярлалаа.